За сайн бацгаана уу. Тэгээд Facebook-ийн бүхий л найзууд та бүгдэд энэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд онцгойлон гадаадад ажиллаж амьдарч байгаа монголчууд та бүгдэд ч гэсэн бас шинэ өдрийн мэндийг хүргье. Тэгээд ер нь байнгын тайзан дээр гарч лекц хийж ирснээс анх удаага ингэж онлайнаар хийж үзэж байна. Тэр их сонин мэдрэмж төрд юм байна. За тэгэхээр хүмүүсийн тоогоо нэмэгдтэл бүгдөө бяцхан нэгэн тоглоомыг хамтдаа тоглоё. За сайн байна уу? Тэгэхээр хамгийн сүүл буюу өчигдөр шинээр гаргасан номоо би хүлээж авсан байгаа хэвлэлнээс. Тэгэхээр энэ хүү номынхоо нэрийг нь та бүхэнд таах тэмцээн уралдааны би зарлж байна. Тэгээд миний номны нэрийг таасан хүнд номны нээлтэн дээр энэ хүү номыг бэлэг болгож өгөхийг хүсэж байна. За тэгэхээр би та бүхэнд хамгийн түрүүнд номныхоо эхний 3 үгтэй нэр байгаа. Тэгээ эхний 2 үгийг харуулъя. Тэгээ 3 дахь үгийг та бүхэнд таах юм байгаа шүү. За би харуулъя. Харагдаж байгаа болов? За одоо бүгдөө эхлэе. За бүгдөө дахиад өдрийн мэнд хүргэе, баярлалаа. За аз жаргалын ингээд 3 дахь үгийг нь та таах юм байгаа юм шүү. 3 дахь үгийг нь таасан хүнд шинэ гаргасан энэ хүү номоо би та бүхэнд бэлгэлэх болно. За аз жаргалын 365 дөхч जैन. Гэхдээ ер нь бол гол санаа бол 365 өдөр өөр сэдв уншихаар байгаа. Аз жаргалын амт за бараг л дөхч जैन шүү, сайн байна. Аз жаргалын нууц дэлхөөр арай өөрөөр. Аз жаргалын мэдчилгээ. За би арай жоохон дээшлүүлээд тип өгөөтэй. Аз жаргалын жорд өгч байна. 3 дахь үг нь монгол нэр биш байгаа шүү. 3 дахь үг нь монгол нэр биш байгаа. Аз жаргалын. За юу юм болоо? За 3 дахь нь монгол үг биш байгаа. За аз жаргалын амттай ер нь бол төстэй. Ер нь бол амт гэдэг үг. За шоколад гэдэг үгтэй төстэй гол яваад байна. За арай бүгд хамтаа дөхүүлээ. За дөхч байна, шоколад өгч байна. Арай өөрөөр. Окей. Юу ээ? Та бэлгэнд юу өгдөг лээ? Аз жаргалын. За шоколадтай ямар бэлэг та хүнд өгдөг вэ? Шоколадтай нэг бэлэг та хүнд өгдөг шүү дээ. Окей. За шоколадтай ямар нэгэн бэлэг та хүнд өгдөг. За онцгойлон Валентинаар та ямар бэлэг өгдөг бол? За бүгдээрээ жоохон төхүүлээ. Монголоор ба. Гэхдээ за энэ үсгээр хэлдэг, эр үсгээр төгсдөг гэж жоохон төхүүлээ. Аз жаргалын. За баяр хүргэе. Маншук Баатар гэдэг үсгүй маань. Аз жаргалын набор гэж зөв талаа. Маншук Баатар. За лайвын дараа Маншук Баатар гэсэн бүсгүй та холбогдорой гэж хүсье. За аз жаргалын набор гэсэн нэртэй байгаа. Энэ ном нийтдээ 346 хуудастай 365 өөр сэдвээр багтаасан. Өдөр бүр өөрийгөө эргээр цэнэглэхэд зориулсан ийм бүтээл шинэ гарсан байгаа. Тэгээд та бүгдтэй хагас өдөр номны нээлтэн дээр уулзнаа гэж итгэж байна. За набор гэж хамгийн түрүүнд хэлсэн тэр эмэгтэй Батшук хин гэсэн байлаа. Тэр эмэгтэй эргээд холбогдорой. За өнөөдөр би та бүхэнтэй та хаашаага харж байна вэ гэсэн сэдвээр ярилцахыг хүссэн байгаа. 10 гаруй жилийн өмнө анх миний амьдралыг өөрчилсөн нэгэн түүхээс би та бүхэнтэй хуваалцаад өнөөдрийнхөө богинохоо хэмжээний лекцийг эхлүүлээ. За баярлалаа танд. Тэгэхээр нэгэн удаа оюутнуудад хичээл орж ирсэн багш би та нараас нэгэн шалгалт авна гэж хэлсэн байгаа. Залуучууд нэлээд гайхаа сонсож байхад нөгөө багш бүх хүүхдүүдэд нэг цаас тараасан байна. Цаасын доош нь харуулсан байдаг.
За ингээ хэсэг хугацааны дараа багшийн хүү хэлдэг. За одоо бүгдөө цаасаа дээш нь харуулж болно гэж. Цаас дээшээ харуулхад цаасны гол томоо хар цэг байсан байна. Тэгэхээр багш залуучуудад юу гэж хэлсэн бэ гэхээр за та нар энэ цэгийг хараад ямар сэтгэл энэ цаасыг хараад ямар сэтгэл та нарт төрж байна сэтгэлдээ бичээрэй гэсэн байна. За ингээд бүтэн цаг өнгөрсний дараа оюутнууд нэлээд удаан бодсны эцэст өөрсдийнхөө тайлбарыг тавьсан байдаг. Тайлбар тавиад дуусны дараа багш бүх цаасыг хурааж аваад нэг бүрчлэн уншсан байна. Уншихад бүхий л залуучууд тэр цаасан дээр хар тол буюу бүх хар тал амьдралын хар бараан зүйлстэй тайлбарлаж бичсэн байдаг. Харин багш хичээлийн төгсгөлд юу хэлдэг вэ гэхээр өнөөдөр амьдрал дээр бид нэр яг ийхүү амьдардаг. Талархах маш олон зүйлс байхад болж өгөхгүй байгаа тэр зөвхөн нэг л зүйл дээр төвлөрдөг гэж. Өөрөөр хэлэх юм бол тэр цаасны цагаан хэсэг дээр биш зөвхөн голд байгаа тэр хар хэсэг дээр төвлөрсөн байна. Тэгвэл өнөөдөр би яг танаас яг ингэж асууя. Та өнөөдөр хаашаа харж байна гэж. Эхлээд оюутан залуучуудаас асууя. Одоо 9 сарын 1 удахгүй болох чинь. Удахгүй 9 сарын 1 боллоо. Магадгүй яаж хичээлдээ явна. Яаж нөгөө дургуун хүний царай магадгүй дургуй багшийн царайг харна гэж бодож иж болно. Тэгвэл өнөөдөр Африкт эсвэл өөр улс орнуудад сая хүүхдүүд сурахыг хүссэн, сурах боломжгүй байна. Тэгвэл өнөөдөр таны хувьд стресс болж байгаа тэр хичээл сургууль олон хүмүүсийн хувьд хүсэл мөрөөдөл болсон байдаг. Дараачих нь одоо ажил хийж байгаа хүмүүсээс би танаас асууя. Өнөөдөр таны хувьд ажил чинь стресс болсон байна уу? Олон хүмүүс өнөөдөр даваа хэрэг яаж ажилдаа явна гэж боддог хүмүүс бий. Тэгвэл гудамжаар алхаж байгаа мянган хүмүүс яг таны хувьд стресс болоод байгаа тэр ажилд орохыг хүсэж байгаа хүмүүс бас байсаар байдаг. Харин та ажилдаа байгаадаа талхаж чадчих байгаа болов уу гэж. Арай энгийн нэр бүгдөө жишээ татъя л та. Өнөөдрийг хүртэл манай сэтгэл зүйн төв за өнгөрсөн оны хүртэл хэвийн ажиллаж байгаад өнгөрсөн жилээс хойш миний эрүүл мэндийн шалтгаанаас болоод зөвхөн жилдээ 10 хүнд сэтгэл зүйн хувьчилсан зөвлөгөө лайф коучинг систем явуулж эхэлсэн байна. Тэгэхээр өнгөрсөн сар би өөрийнхөө нэг бэлтгэж байгаа хүнтэйгээ хамтдаа нэгэн байгууллага дээр лекц орсон байна. Тэгэд лекц сонсч ирсэн хүмүүсээс маш олон хүмүүс тэр залуугийн яриаг их сайхан сэтгэлдээ сонсч байлаа. Харин би тайсны нэлээд хойноос нөгөө хүний яриаг сонсч идэл царай нь хувьсыг явсан. Тэгээ юу болсон болоо гэж би их гайхсан. Явуулныг сайхан ярьж ялаа. Тэгээ өөрөөр нь ярианы дараа яг яагаад царай чинь хувьс хийсэн бэ гэж би асуусан. Тэр залуу юу гэжсэн гэж? Тэр залуу урд байсан 200 гаруй хүмүүс бүгд маш гоёор намайг хүлээж авч байсан. Харин тэнд нэг хүн надлуу зогсоо зайгүй инээгээд байсан. Тэр нь надад тайзан дээр яриа ярихад маш хэцүү байлаа гэж хэлсэн. Яг үндэ би ч тэр инээжсэн залууг харсан. Тэгээ харин сургалтын дараа нөгөө залуутай очиод уулзах үед нөгөө залуу маань хөгжлийн бэрхшээлтэй хүн байсан. Өөрөөр хэлбэл байнга ингэж хажууд бишээ харж инээж байгаа юм шиг үйлдэл гаргадаг хүн. Харин миний бэлтгэжсэн тухайн залуугийн хувьд юун дээр алдаа гаргасан бэ гэхээр 200 хүн түүнийг хүндэлж яриаг нь сонсож байгаа дээр анхаарлаа төвлөрүүлсэнгүй. Харин зөвхөн нэг л хүн түүнийг шоолж байгаа юм шиг тэр мэдрэмжийн дээр анхаарлаа төвлөрүүлсэн байна. Яг энэ тохиолдол та бидний амьдрал дээр маш их байдаг. Болж байгаа зүйлс дээр биш, харин амьдрал дээр юу болохгүй байна гэдэг дээр маш олон хүмүүс анхаарлаа хандуулдаг. Тэгвэл би танд дараагийн өгүүлбэрийг хэлье. Талархал гэдэг тэр зүйл хүний амьдралд байгаа сайн сайхан зүйлсийг харуулдаг бол гомдол гэдэг тэр зүйл хүний амьдралд юу байхгүй байна гэдгийг харуулдаг. Тэр энэ өгүүлбэрийг хизээж бити мартаарай. Эхний ярианы эхэнд эхлүүлсэн тэр түүхийг сонсож явах үед би өөрөө эмнэлэгт байсан. Эмнэлэгт байх үед нэг зүйлийг би ойлгож ирсэн. Хүний амьдрал асар богинохон. Тийм учраас амьдрал өгөгдсөн амьдралын өдөр хоног бүр асар үнцэнтэй. Энэ их үнцэнтэй цаг мөчийг гомдлож суухад бид нэр анхаарлаа хандуулж байна уу эсвэл талархахад анхаарлаа хандуулж байна уу гэж. Өнөөдөр би таньс нэг зүйлийг асууя.
таны хамар битүүрээгүй байгаад та бидний хідэн талархаж байгаа бол хамар битүүрцэн байгаад олон хүмүүстэй ярих ямар хэцүү байдаг вэ? Нэг удаа би имлэг твтэж байхдаа яг 0-той ойрхон өрөө байсан. Хажууд нэг залуу 0-д ороод би зас шороо гэдэг нэг би засдаг чимээ байдаг шүү дээ. Тэр чимээг сонс. Надад гайхалтай сайхан санагдсан. Яагаад гэвэл би өөрөө баг бөөрийн өвчнөөс болоод хавагнаад би засаагүй бараг 7 онсон байсан. 7 хоногийн хугацаанд миний мөрөөжсэн нэг л зүйл бол чөлөөтөө бие засах буюу шейхийг л хүсэж байлаа. Харин тэр залуу чөлөөтөө бие засаж байгаа шээж байгаадаа талхаж ирсэн болов уу гэж би бодож байсан. Тэгвэл өнөөдөр та бүгдний хідэн ч бие засаж байгаадаа, идэх хоолтой байгаадаа, өмс хувцастай байгаадаа, сургуульд явж байгаадаа таныг стресстүүлж байгаа ч гэсэн ажилтаа байгаадаа талхаж байгаа бол энэ талаар бодоод үзээрэй. Таны хараа, таны хандлага юунд дээр байна вэ гэж. Анх сэтгэл зүйн төвийг 2012 онд нээж яхад миний эргэн тойрны бүх хүмүүс яагаад боломжгүй гэсэн шалтгааны талаар надад ярьж ирсэн. Хин сэтгэл зүйчдэр очихгүй. За дээрээс нь чи үеийнхнээсээ баг 10 насаар залуу харагдаг хин ч ямаа тоож очих вэ гэж. Харин би бууж өгөх хүсээгүй. Хүмүүсийн боломжгүй гэсэн үгийг сонсох хүссэнгүй. Харин хараага боломжтой гэсэн тэр үгэн дээр төвлөрүүлэхийг хүссэн. Тэр магадгүй нөгөө талаас энэ зөвхөн миний хичээл зүтгэл биш. Сошиал ертөнцид байгаа найз нөхөд та бүгдийн дэмжлэг маш их байсан гэдгийг хэлэх хэрэгтэй байна. Тэм учраас өнөөдрийн гол хэлэх гээд байгаа санаа яг одоо бүгд хамтдаа байгаа зүйлстэй талархаж амьдарцгаая. Өнөөдөр яг миний өмнөөс ногоон цай байна. Сайтай байгаа та. Эсвэл хин нэгэн хүн имлэгт энэхүү яриаг сонсоод сууж байгаа бол имлэг твдэх боломжтой байгаа дээр анхаарлаа хандуулах хэрэгтэй. Баян имлэг твдэх нөхцөл боломж танд байгаа талархах хэрэгтэй. Хэрвээ та өнөөдөр машин бариад яг одоо төгжрээд явж байгаа бол төгжсөн ч гэсэн алхаагүй машин бариад явж байгаадаа та талархах хэрэгтэй. Магадгүй танд машин байхгүй та алхаж байгаа бол алхах хоёр хөлтөө байгаадаа бас талархах хэрэгтэй. Амьдрал талархал гэдэг тэр зүйл байгаа хамгийн сайн сайхан бүгдийг харуулж өгдөг чаддаг гэдгийг би та бүдгийг эргэн нэг санаасаа гэж үз. Өнөөдөр сошиал медиагаар дүүрэн бие биенийгаа буруутгаж байгаа, харааж байгаа эдгээр хүмүүс. Харин өнөөдөр бидэнд монголчууд бид нар бие биенийгаа шүүмжилдэг, хараадаг хүмүүсээр дутаагүй харин бие биенд урам өгдөг хүмүүсээр дутж байгаа гэдэгт би итгэж байгаа. Тийм учраас өнөөдрийн богино хэмжээний яриаг та бүдэд хүргэхийг хүсэж байна. Магадгүй хэрэгтэй хүмүүст нь цаашд нь түгэнэ гэж итгэж байна. За тэгээ бүгдөө цааш нь яриагаа үргэлжлүүлээ. Анхаарах ёстой харцаа төвлөрүүлэх хэрэгтэй 3 зүйлсийн талаар би өнөөдөр та бүхэнтэй ярилцмаар байна. Нэгдүгüрх нь үйл явдалд өнгө байхгүй харин үйл явдалд өнгийг нь та өгдөөмаа гэдэг үгийг хизээж бити мартаарай. Өнөөдөр та дарах хурлаа ажил дээр хурал хийж байгаад магадгүй дарагч нь таныг олон нийтийн хажууд хараагаад маш муухайгаар хийсэн байж болох. Тэгвэл энэ нөхцөл байдлыг та өөрчилж чадахгүй ч гэсэн өнгийг нь та өөрчилж чадна. Энэ үг таныг break хийх үү эсвэл build up хийх үү гэдгийг та сонгох боломжтой. Өөрөөр хэлбэл таныг улам илүү сайн нэгэн болоход та үнийг ашиглах уу эсвэл энийг та зүгээр л хараал болгож ашиглах уу гэдэг энэ танаас хамааралтай. Амьдралын хүнд хэцүү нөхцөл байдал хүний амьдралд хэрэгтэй хамгийн сурах ёстой тэр хичээлүүдийг өгдөг гэдэгт би итгэдэг. Өөрөөр хэлэх юм бол амьдрал байгаа бүхэл хүнд нөхцөл байдлыг магадгүй эрүүл мэндийн, магадгүй харилцааны, магадгүй гэр бүлийн, магадгүй бизнесийн эдгээр хүнд хэцүү нөхцөл байдал маргааш танд хэрэг болох сэтгэлийн тэнхээ ур чадварыг танд нэмж өгч идэг. Эдгээр зүйлсээр битээ гомдлоорой гэж би та бүгдийг уриалгах гэсэн. Өөрөөр хэлэх юм бол үйл явдалд өнгө байдаггүй. Харин тэр үйл явдалд өнгийг өгдөг хүн зөвхөн та. Амьдралд бид нар амьдрал гэдэг их дэлгүүрлөө ороод энэ барааг нь авъя эсвэл энэ барааг нь авахгүй гэж сонгож чадахгүй. Амьдрал хүссэн өсөөгөө бид нарт янз бүрийн асуудлыг өгнө. Харин энэ асуудлын эсрэг бид нар юу хийж байгаа вэ гэдэг хамгийн их хамааралтай чухал гэж бодож байгаа. Тийм учраас энэ асуудал таныг break хийх үү эсвэл build up хийх үү гэдэг таныг би сонгосоо гэж үсэж байна. Оюутан байхдаа би хоолны газар зөөгч идэг байсан. Итали ресторанд, Америк нэгдсэн улсын Калифорни мужид.
Америкаас үзэж байгаа хүмүүс бол мэдчихэж байгаа бах. Numero Uno гэдэг пиццаны газар би зөөгч хийчихсэн. Тэгээ тэр үед манай дараага эргэн тойронд ажиллаж ирсэн хүмүүс намайг асар их загнадаг, хараадаг, янз бүрийн хүнд хэцүү үгсүүдийг хэлдэг байсан. Тэр бүх үгсүүд эргээд харахад өнөөдөр надад хамгийн сэтгэлийн тэнхээ үгсэн тэр зүйлс байсан. Өөрөөр хэлбэл хүний хүнд хэцүү, муу мухай үгсийг дааж сурахад, хүлээж авч сурахад, хүлээцтэй байхад, ажлын ачаал даахад бүх зүйлийг сургадаг. Тэгвэл үзэж сууж байгаа бүхэл хүмүүстэй биелээ. Яг одоо танд тулгамдаад байгаа асуудал. Энэ бол таныг брейк хийхээр, таныг хугалахаар, таныг эвдлэхээр байгаа асуудал биш. Энэ таныг улам илүү сайн нэгэн болоход туслах ёстой. Тэр асуудал юм аа. Тэр энийг битээ амьдрал яагаад надад ийм зүйлүүд өгч байгаа юм бэ гэж битээ асуу. Why it's happened to me гэж маш олон хүмүүс асуудаг. Яагаад энэ зүйлс надад тохиолдож байгаа юм бэ гэж. Яагаад гэдгийг мэдээж шинж мэдэхгүй. Харин зүгээр ямар нэгэн байдлаар эргээд танд хэрэг болно гэдгийг би танд хэлмээр байна. Тийм учраас байгаа бүхэндээ талархах, үйл явдалд өнгө байдаггүй, харин үйл явдалд та өнгө өгдөг гэдгийг битгий мартаарай. Та маш сайхан өнгийг өөрийнхөө амьдралд тохиолж байгаа үйл явдлуудад өгөөрэй. Нэг удаа би багшийнхаа эхнэрийнх нь оршуулгын ёслолтоор очиж байсан. Манай багшийн хувьд бол мэдээж маш их гарц хохирол, маш их хэцүү үг байсан, үе байсан. Харин манай багш эхнэрийнхээ оршуулгын ёслолтын дээр ийхүү хэлж байсан. Миний эхнэр одоо илүү сайхан газарт байгаа. Өвчин зовлонгой газар байгаа гэдэгт би итгэж байна гэж. Гайхамшигтай сайхан үг. Тийм учраас яг энэ зүйлийг би та бүхэнд хэлхийг хүсэж байна. Амьдралд ямар ч зүйл тохиолдож болно. Харин тэр нөхцөл байдал ямар нэгэн өнгө гэж байдаггүй. Таны хариу үйлдэл тэр нөхцөл байдлыг хар, эсвэл цагаан, эсвэл ямар нэгэн гэгээлэг, эсвэл ямар нэгэн бараа өнгөөр бодох боломжтой. Гэгээлэг өнгөөр өгөөрэй гэж хүсэж байна. Тэгэд be a warrior, not a warrior гэж хэлдэг тийм ээ. Дайчин бай. Байнгын санаа зовж битээ байгаарай. Ямар ч зүйл тохиолдож болно. Харин даваад гарна гэсэн тэр итгэлийг өөртөө заавал өгөөрэй гэж хүсэж байна. Хоёрдугаар миний танд хэлж байгаа зүйл бүгдийг өөрчлөх гэж хичээх хэрэггүй. Харин харах өнцгөө хандлага өөрчлөх гэж хичээх ёстой. Ингэж ижил та харах өнцгөө өөрчилж ийж тэдгээр зүйлсүүд, үйл явдлууд нь, процессууд нь, эд зүйлс нь өөрөө өөрчлөгддөг. Магадгүй эхнэрийгээ, магадгүй нөхрийгөө өөрчлөх гэж бүх хичээ. Харин илүү сайн нэгэн болоход нь та өөрөө туслах ёстой байх. Өнөөдөр машин бариад төгсрээд явж байхад олон хүмүүсийг хардаг. Чигнаалаа нэлээд чанга дараад орилоод янз бүрээр болдог. Харин үүнийхээ оронд нэг зүйлийг та хүлээж авах ёстой. Урд байгаа хүн ямар ч хүн байж болно. Би нэгэн түүхээс суулцсан. Америк нэгдсэн улсад нэгэн ийм хэрэг гарсан байдаг. Нэгэн залуу урд нь машин удаан яваад байхаар маш удаанаар чигнаалтсан байдаг. Орилоод хараагаад тэгээ сүүлдээ бууж очиод нөгөө эмэгтэй дээр чи яагаад явахгүй байгаа юм бэ гэж асуудаг. Харин эмэгтэй би өөрийнхөө 3 хүүг машины автобуслаар алдсан юм аа. Харин ач зээнээрээ зөөгөөд явж байгаа машин барихаас би маш их айдаг. Гэхдээ одоо ач зээнээрээ зөөхөөс өөр арга байдаг юм аа. Намайг ойлгоорой гэж хэлсэн байдаг. Энд чинь яг юу хэлэх гээд байна вэ гэхээр таны урд байгаа магадгүй удаан яваад байгаа тэр хүн ямар ч нөхцөл байдалтай байж болно. Та бүгдийг өөрөөхөөрөө байлгаж чадахгүй, бүгдийг та удирдах чадахгүй. Та ганцаараа бүх зүйлсийг зэрэг өөрчлөх боломж бол байхгүй. Харин өөрчлөлтийг та бид нэр өөрөөсөө эхлүүлээд хийгээд явах боломжтой гэдгийг санах ёстой. Тийм учраас аливаа зүйлийг бүгдийг нь өөрчлөх гэж хичээх хэрэггүй. Харин харах өнцгөө өөрчлөх юм бол таны харж байгаа тэр зүйлс өөрөө дагаад өөрчлөгднө гэдгийг санах хэрэгтэй. 3 дугаарх нь танд тохиолдож байгаа зүйлсээс болоод та биднэр хариу үйлдэл өгдөггүй. Харин танд тохиолдож байгаа зүйлсээс та юу мэдэрсэн бэ гэдгээс шалтгаалan та хариу үйлдэл өгдөг.
Тийм учраас өөрөөр хэлбэл бид нэр мэдрэмжээр тулгуурлан маш их хариу үйлдэл өгч байна гэсэн үг. Эргээд харамсахгүй тулд аливаа зүйлд хариу үйлдэл өгөхөөс өмнө тухайн нөхцөл байдлаасаа төр хүндэрвэл тэгээд нөхцөл байдалтай одоо зөгцсөн тэр шийдвэрийг гаргадаг байгаарэ гэж би та бүхэнд хүсье. Ганцаардсан байхдаа, гүнийг зовлонтой байхдаа, ууртай байхдаа заав шийдвэр гаргах гэж яарад яах вэ? Өөрийгөө тайвшруулахыг хичээх хэрэгтэй шүү гэж хэлмээр байна. За тэгээ одоо би та бүхэнд зарим асуултанд хариулъя. Хүмүүс тэмцээн хизээвэгээ сая асуулаа. Тэмцээн биднээс сая болоод өнгөрсөн байгаа тийм ээ. Лайв хийхэд. Тэгээ номны нэрийг таах хэрэгтэй байсан. Тэгээд гайхалтай нэгэн бүсгүй аз жаргалын набор гэж энэхүү номны маань нэрийг зөв таасан бол байгаа. За тэгээд энэ ном нийтдээ 365 сэдвтэй. 365 өдрийн турш магадгүй та өөрийгөө цэмэглэх, өөртөө эерэг санамж авах боломжтой иймэрхүү ном хэлнээс гарсан байгаа. Ирэх хагасан өдөр та бид хамтдаа номныхоо нээлттэй хийнэ гэж би итгэж байгаа. Таныг ирээрэй гэж хүсье. Номны нээлтэн дээр хүлээхээ зогсоо, хөдөлгөө эхлүүл гэсэн нэртэй 40-1 цагийн мотивашн лекцийг би та бүхэнд тавих болно. Тэгээ та бас өөрийнхөө цаг зав гаргаад хүрэлцэн ирнэ гэж итгэж байна. Тэгээд ерөн зүгээр цаашдаа богино хэмжээний иймэрхүү яриа хүргэе гэж бодож байгаа. Гэхдээ миний ярьж байгаа зүйлсэд олон зүйлс танд таалагдахгүй байж болно. Гэхдээ зөвхөн өөртөө хэрэгтэй зүйлсийг нь аваарай. Танд таалахгүй зүйлс ярьж байгаа, ярьсан тиймэрхүү тохиолдол гарах юм бол бас намайг уучлаарай гэж хүсэж байна. Яагаад гэвэл энэ бол зөвхөн миний хувьд үнэн гэж зөв гэж бодсон зүйлсээ ярьж байгаа, бичиж байгаа ийм зүйлс байгаа. Нөгөө талаасаа интернет дээр бичдэг миний бүх зүйлс би бүгдийг мэддэг, туулаад өнгөрсөн эсвэл ухаалаг хүндээ нэгж бичиж ийсэнгүй. Зөвхөн этикийг хүссэн тэр зүйлсийг бичиж байгаа гэж хэлмээр байна. За нээлт нь 11 цагаас 11 дугаар уулын хойтолд байдаг Amper House дээр болно. Тэгээ ямар тач байлаа гэсэн бас илүү том газар, илүү одоо автобусны буудалтайгаа ойрхон хүмүүс ирэхэд 5 тухтай газрыг хайж байгаа. Тэгэхээр тун утга ямар ч гэсэн пүрүүгээр гэхэд яг хизээ хаана хідэн цагт вэ гэдгийг би та бүгд дээр бичье. Тэгээд мандах наран даваад орж танд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Өмнөх 2 номыг мань худалдаж авсан юм байна. Гайхалтай номнуудаа гэж хэлсэн байна. Баярлалаа. Тэгээд зүгээр жоохон хитрхи serious юм ашлаа. Одоо бүгдээр жоохон хөнгөн инээдтэй юм ярэ. Анх ном бичиж байхдаа би нэг их онгойтой байдалд орж исэн юм аа. Жирэмсэн гөрөөс гэж бичиж ирсэн. Тэгээд тухайн үед манай эхнэр миний номыг засч ирсэн. Тэгээд татаж унтлаа, савж унтлаа инээж ирсэн. Анх жирэмсэн гөрөөсгээ бичээд ном бичээ сууж тэгэж шоолуулж ирсэн хүн өнөөдөр аль хэдийн 5 дахь номоо гаргаад сууж байна. Тэгэхээр бүх зүйлс боломжтой юм байна гэдэг амьдралаас маш олон зүйлсээс харж байна. Эрүүл мэндийн тал дээр ч гэсэн, үр хүүхдийн тал дээр ч гэсэн, ажил мэргэжлийн тал дээр ч гэсэн. Номын бүх дэлгүүрүүдээр зарагдчих байгаа. Шинэ ном маань одоогийн байдлаар өчтөр хэвлэлнээс гарсан хэрнээ өнөөдөр 290 ширхгийг нэг байгууллага, 150 ширхгийг нэг байгууллага авцсан. Тэгэхээр ямар тач байлаа гэсэн номны нээлтэн дээр 200-аас 300 ном үлдэх баха. Тэгээ та бүхэнд хүрэлцэж ирээд хайртай дотны хүмүүстэй бас бэлгэлж болно гэж хүсэж байна. Аз жаргалын набор гэсэн энэ утга санаа бол энэ номон дотор 365 ширхэг өөр төрлийн амттай шоколад набор байгаа гэсэн утгатай. Тэгэхээр магадгүй та хин нэгэнд зүгээр нэг набор аваад идээд дуусаад өнгөрхийн оронд зүрх сэтгэлд нь маш сайхан амтыг өгөөрэй гэж хүсэж байна. За хүмүүс лайва хадгалаарай гэсэн байна. Ойлголоо. Тэгээ би яг үүндээ бол Facebook-ыг тийм их ашиглаад байдаггүй юм бичээд өнгөрчдөг. Өнөөдөр сурч эхэлж байна. Яг яаж хадгалахыг нь би чадах баха. Тэгээд ямар ч таасан та бүхэн өнөөдрийн богинохон хэмжээний богинохон яриаг маань цаашд нь хүмүүст хүргэж өгөөрэй гэж хүсэж байна. За тэгээд нээлт хаана хийх вэ гэдэг 4 дахь өдөр буюу пүрэв баригт би цаг минуттай сайн дэлгэрэнгүй бичье. Хамгийн сүүлийн өгүүлбэрээ хилээд дуусгая. Тэгэхгүй бол магадгүй хүмүүсийг жоох уйдаж байгаа байх. River never go reverse гэж хэлдэг тийм ээ. Гол горих
нуур хизээч одоо эргэж урсдаггүй. Тийм учраас та бүхэн эргэж харж эргэн харж өөрийнхөө алдаа тутлыг битгий харж амьдраарай. Ирээдүгөө хараад өөртөө итгэлтэйгээр ирээдүг байж болох хамгийн муугар биш, байж болох хамгийн сайн сайхнаар мөрөөдөд тэр хүсэл тэмүүлэл рүүгээ яваад зүтгээрэй гэж хүсье. Тэгээд энэ хүү яриаг маань аль болох олон хүмүүст хамтдаа шеэрлэж сэтгэлийн тэнхээ хэрэгтэй байгаа хүмүүст хүргээрэй гэж хүсье. За тэгээ би цөөхөн хүмүүсийн асуултанд хариулаад бүгдөө өнөөдрийнхөө яриаг дуусгая. Номыг ханаас судалдаж авч болох вэ? За та шинэ номыг бол зөвхөн нээлтээр давталж авах боломжтой. Номын дэлгүүрүүдээр тавьж хүрх хэсгийг нь сайн мэдэхгүй байна. Бусад номнууд та номын бүх дэлгүүрээс судалдаж авах боломжтой. Баярлалаа. Сайхан урмын хэлж байгаа бүх хүмүүст баярлалаа. За баярлалаа. Тэгээ бүгдөө ямар ч ташлсан яг энэ орчиндоо дандаа эерэг сайхан хүмүүс байгаад маш их баяртай байна. Өөр асуух зүйлс байхгүй бол энэ хүргээд бүгдөө тэрнээс хойш найтах га найтаж чадсангүй. За юуны орд вэ гэж асууж байна. Яг үндэ бол би мэддэггүй. Би орд ерөөсөө уншдаггүй. За баярлаа. Өдөр болгон хийвэл одоо хүмүүс их залхачих байлгүй дээ. Номын нээлтийг пүрэв баригт би танд зарлалын бичье. Бэмино гэсэн хүн. Улам гоё өнгөтэй болчлоо. Баярлаа. Асуулт байна, асууя. За, юу юм болоо? За, баярлаа. За. Тэгээд дараагийн лайвыг бүгдөө хамтдаа пүрэв бариг хийцгээе. Тэгээд пүрэв баригт яг ямар хуу сэдвээр ярилцмаар байгаа та бүхэн бичээрэй. Ер нь бол ямар нэгэн хараалын эсвэл муухай зүйлсхөө аль болохоор эерэг орчинд байхыг хүсэж байна. За спортын сэтгэл судлалыг би судалж байгаагүй. Яг үнэнээ хэлье. Мэдхгүй юу? Ер нь бол сайн мэдхгүй. За баярлалаа та бүгдтэй. Тэгээд яг ингээд дуусгах гэхээр хүмүүс юм бичгээр их дуусгаж болдгүй юм байна бас. За би Америкт сургуульд өссөн. За чанга ярих боломжтой бол дуун сул байна. Уул нэг чанга орилж яриад байна. Энэ кофе шоп том заал учраас сул байгаад байгаа шиг байна. За бүгдөө пүрэв баригт ирээд уулзцгаая. Хэрвээ та бүгдийн цаг зав тааруул Бямгагийн номын нээлтэн дээр ирээд уулзъя. Тэгээд мандах наран даваад орж гэсэн фэйсбүүкийн хэрэглэгч танд маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр танаас олон сайхан сэтгэлийн дэм босов сонслоо. Тэгээ өнөөдрийн яриаг сонссон хүн болгон эргээд бос хүмүүс эрэг сайхан үг хэлээсээ бие биенийхээ амьдралд эргээд дурсаад сайхан дурсамж үлдээгээрэй гэж хүсэж байна. Тэгээд хүмүүс одоо их залуу харагдаад байна. Тийм залуу харагдаж байгаа баярлалаа. Нэг хэзээ одоо духны үрчлээс эрэгтэй хүний насыг тодорхойлдог гэдэг. Тэгээд духны үрчлээсийг сайн харсан бахаа гэж хэлдэг чинь. За тэгээд та бүгдэнд нь хамгийн сайн сайхныг хүсэн өрөөё. Хувийн зөвлөгөөг 9 сарын 19-наас өгч эхлэх байх гэж бодож байна. Эрүүл мэндийн байдлыг сайн харгуулнаа. Баярлалаа та бүгдтэй. За ингээд дуусглаа.